Бид нар бол импортын бүтээгдэхүүнийг орлох, бүтээгдэхүүнийг эх орондоо үйлдвэрлэх, түүхий эд материалууд нь бол манайд бол 100% байдаг. За, манай хүнс сервис компани бол 2003 оноос ахиулан үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Одоо бол 20 жилийн туршлагатай баг хамт олон үйл ажиллагаагаа явуулж байна. Манайх бол одоо энэ бүтээгдэхүүнээ бол 20 жил үйлдвэрлэж байгаа. А энэ бүтээгдэхүүний манай нэр нь бол Бэлэн, Төгс, Их Монгол гээд гурван брендийг бол зах зээлд нийлүүлж байгаа. А нийт савлгаа бөгөөд бүтээгдэхүүний тоо чанараараа бол 21 нэр төрлийн савлгаатай бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. Бид нар бол импортын бүтээгдэхүүнийг орлох, бүтээгдэхүүнийг эх орондоо үйлдвэрлэх, түүхий эд материалууд нь бол манайд бол 100% байдаг. Манай үйлдвэрийн бүтээгдэхүүн болох юм бол гурил, хүнсний ногоо, ургамлын тос, энэ бүтээгдэхүүнүүд бол бүгд дотоодын бүтээгдэхүүн байгаа. А дээрэс нь болох юм бол манайх хүний цэвэр усыг 6 давхар шүүлтүүрээр дамжуулж одоо бид нар бүтээгдэхүүнийхээ гол түүхий эд болгож ашигладаг.